Хай лайт тууд байгаа юм аа. Лэм дээрч утсан шүү дээ. Найс. Энд хайлуу экстра ват байгаад байгаа юм хэмбэл. Да би яаж тэгээд. Ийм. Хай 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 хай. Замаахан юу ийцэн. Вацоо тоглолцооч гэнэ. Вацоо тань. Тоглох байгаа ч. Ийв. Rubik is comeback нэ. Yeah, team man. Yo, Rubik is comeback boys. Can I take back my tango? Thank you, my man. The speed. Karana. Доош явмас ч юм уу? Үгүй ээ. Хойлоо яа. Хот доо тий. Өвчтэй л дээ. Anti-mages, anti-mage. Тэсэмэн оо лобби дээрээ хаслын ханжаа тийм содоо зэрэг тийм лобби өнөөдөр таач магадгүй boys гэдэг мэдхгүй нөө хэлж өгдөг байх. Нэг стрим ихлүүлчих жоохон тилт их гэдэг нүгөө. Йоо. Гэгэ. Төхлөө. Үхгүй. Шот динайч чо. Ээ ми чинийг юм болов гэж хитсэн ч. Ороодч шít. Юухчлаа юм шүү. Сайт ямар ямар хурд нөхч байна чинь. Хойл right click хийрэх гэж юм байна. Next level, next level play хөөе. Я тас ноот нэгнээ мөгөлөгч нь. Чи хийс тасалмын. Yeah, and I'm gonna таслах тийм үү? Oh my god. Oh my god, бүдикаа. Ата тасалч юм аа та. Mm-hmm. За фоллоу хийж байгаа хүмүүст баярлалаа. Тэгээ би жоохон тоглолтонд анхаарч байгаа болохоос та дээр коммент их жоохон уншихгүй талтай байгаад байгаа шүү. Sorry boys. Vert controls is good, you know. Хм. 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 Бас тасалч тий.
Эсвэл хичээл алж болох шүү. Нааш дуусах юм шүү. Дуусах гэсэн. За яасан? Гурва дарах чи яагаад? Is that leech is stupid? Yes, boy. Ma. Yes, boy. Yes, boy. Hand over. Гүй хаах хэрэгтэй гэсэн юм. Та ирвэн. Яаж чам. Снайпер ч гол юу юм шиг юм уу? Манай өгчж байгаа юм. Манай үн бүр хитолч найс снайпер ч гол. Айг үл амир. Юу 6 өгчж байгаа. Манай снайпер сүлдээс гай болж магадгүй юм тий. Бам. Утац сайлуу дасчлаг гэлгч. Энэ хэлчээд ирд юм аа. Тэгэж. Oh my god! Oh my god! Gay! Team амир азтай сум юм он ч юм. Азтай ч штэ. Тэник сумд ондох юм да гэж. Манай он голт яасан бай. Юу энэ 7 өрч штэ. Өмнө аа Ой, уцаа дээр очсон зүгээр баг тий. Шит. Ани уурат шүү тэнд. Энэ уц. Ноодч. Яч транс. Найс. Илчлээ шүү дээ. Ботом эсвэл. Чи дөрөвч галтж ялч. Oh, meltdowns under
Oops, I didn't see. Sorry, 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 bro. Sorry, relax. Nice, man, nice. Тин дискорд тест дискорд тест хата. Сайн ах, сайн сайн юу байна? Why are you running? Сафали үүж бүх хүмүүстэй баярлалаа яг юм бэ? Ямаа олоолаа очиж байгаа чинь таа чи бүгд. Юу юу гэдэгт зовтой байгаа юм аа. Ялчлаа шүү дээ сая. Наа. Э. Заахан жоо байж хэрэгтэй. Окей. Сомо. О, disappointment. Эрэл. Уй, оно алхгүй шүү дээ. Ай. Woah, double kill! Oh, that's crazy, man. That's crazy. Ай, шууд хутлаа нэг юм. Алей, алей. Алей, алей. Крам авчихсан ч биш. Хм, авцаа эсвэл тоснос. Хм, ямар юм бэ? Яг яаж нэг юм хэм авсан бэ? Танц танц. О, сум онцгаа. Вау. Крейзи сум, а? Ачираа надад хэлээч. Байга ондөг сум уутай юм шүү дээ.
Доотлын баш тэгээд хөдөлчихөж байгаа юм байна. Энэ таарал ажиллах гэдэг. Оо. Оо яа да аваа юм бэ энэ хөөе. Go, throw, throw, go, go. God. You need to take a broom handle, you know, bro. Чи ноочи. Oh my god! Haha, you... Let's catch John. Bell after too. That's what I'm sure. Чи бас нам авчихсан үү? Найс. Тэнд манай юм байт. Наймаач шичих. Oh my god. Би бас амьд шашлаа сая.
Fuck. Oh, wie ist noch? Chich. Чи хөөх үү? Үнэ. Энд юу ааш? А чи дүсэх юм бол хоёс үсчлээ шүү дээ. Чи үнтэй биш. Аа. Яа, гоё бэ, э? Хөөс дүс чи юм атгаагүй юм шүү дээ. Энд онц байгаад энэ. Ноо, сайхан стакл. Сайхан стакл авчтай. Яаж ч юм. Амал авчдаг. Oh my god. Цагаа чи имид шачлаа fuck юм аа. Чи сай өвн. Тэгээ агрессив үзгүүлсэн юм шүү. Чи би сай өвн. Өөх нь өглөө. Чи нөө хайсан уу? Наа чи аллаа шүү. Stupid ass. Stupid. Бас хилдэг. Ого болсон. Йоо! Бас дахиад зөвхөн өвчтөг ч хэвчнэ гээд. Чи ямар хүмүүс тоглоод байгаа юм бэ? Аа. Манай котлоос яг гоё юутай юм аа. Чэд. Ажиллагаатай котлоо. Манай энэ чинь. Хин жоох юм аа. Та жоох бүтлэх юм уу те? За гай хамт явъя гайс. Харин тий одын гол мөл ихээс алмаа болсон. Ойос. Oh, thanks. Цагтаг хамаа тайч. Одоо өнө идэж чадвал гоё л байна да яг нэвд. Болив. Томник респаун тайм хэд гэдэг вэ? Хэдэн минут гэдэг вэ? Хэдэн секунд гэдэг вэ? Яа утдаа шүү дээ. 40 30 гэдэг лөө. Яг чи бүр стангоо биш дээ. Та чи их тус би их тус. Та би их л та. Наа шууд алаад нэ. Маа контолж байгаа хэвчээ шүү дээ. Тэр их чиштэй.
Алаа ицэн үү? Найс. Энэ одоо ямар бүтэхүүн бий нараа. Найс. Бөл энэ таа гэдэгт арай арайчтэй. Арайчтэй тэнд очтгэж үү. Харин та юу надад очсон шинэ. Ой. Ауст. Айс. Доотлиг бүшлэхгүй үү те манайхаа. Бүш бодлоо. Ботом үлдэй гайтаас цэн штэ. За хамт гой нийлж явъя л та чи хачдаг юм бэ? Дош. Гол мөл үйл та. Надад жоо хай ажилгүй болчихлоо шээ да. Нара. Ажилгүйдлийн тоо нэмэгдэж байна. Амаа хараад байна. Аа би кул таа нууш. Эм эм. Эрхөө. Үт. Арай. Ной. Хана байдаг шүү. Хүсэлтөө. Зот чи жиш хэ? Мах таван рендж юм биш тээ. Next level хэ? Oh my god. Шой. Thank you man. Thanks man. Thanks man. Тэмээ мэ.
Sakura, please. Thank you. Thank you, thank you, thank you! Одоо бүгд нь л муу хаах юм байна. Тийм үү, агни юм таадаг тийм үү? Тийм шүү. Нүтэн муу хаа. Аа, зүгтэй. Бүгднгийнх нь нүдлүүд муухай. Илүүш нь мэлүүшнтэй нь муухай. Зөвхөн. Би наадч муухай, би наадч муухай. Нүдлүүд муухай нь би. Нүдлүү муухай ажиж чи үгцэн. It's game! It's game! Every stack is fishing. Shittles, man. Hana house. Hana house, not the item you also know. Not the name of whom. I'm a donation of a trade link item you also miss. Yak, Jim Wims, you went to Hana house. Шо таарэхтэй юу юм бэл гоо гоо тэмээ би юу л байх гээд нэ цол жоохон нэмэгдэх гээд нэ найг жоохон нэмэгдэх гээд гоё шүү би юуга задлаад тах нэрэ би бандласан а фак бандла задлчмаа штэ мөн хүсэлт авсанд баярлаа гинэ хөө баярлаа баярлаа чи юуас нь баярлаа гоё Тэнийшний уусан баярлаа хана аас баярлаа. Тэгээ заараа яг уу гоё тоглоно гэх юм бол хамт тоглоно за баярлаа. Ганц код явчих шиг чадахгүй ачдахгүй чадахгүй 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 чадахгүй. Зөөд юу ах уу? За. Биг бадчлаа. Баца бантуулч тэнэг өгд юм аа. Яах вэ? Lionize. Энэ nightmare явасан юм баярлаа. Бабам. Бабам гэдэг аккаунт эс нүг. Mirana Patch. Enigma please гинэ. Enigma авч багаалаад яах вэ?
За тий стрим дээр бүх хүмүүстэй баярлалаа. Маха стрим байгаа шир гэдэг. Лайк дээр голн лайк бас маха жоохон амар лайк дээр жоом штэ баярлалаа. 111 reaction хийсэн байна. Тэгээд хэдүүлээ миний стримийн шэрийг 200 300 гэж үзэл та. Тэгэхээр би эзэч 100 шэр авч үзээгүй. Окей. Нялга чихүүл гэдэг нэ. Энийг ярихгүй бичээ. Ийм л хэлчих чинь. За үз. Найлч бас энэ. Сүлэн бацууд тий. Хойл офлайн дээр аль нэг зүйл над юу support чинь яаж шүүх гэдэг юм. За би тав дээр дэш явах юм байна л та. Энэ даавар яв. Энийг сүлж. Go one bundle гинэ. Бандла задлие одоо гинэ. Хэдүүлээ энэ тоглолтын дараа бандла задлие. Тэгээд live бахан blessing байгаа. Тэднийсээ бүгд данд эргүүлж. Arcana авна гайцаа. Arcana авна гайх юм би шууд giveaway зарлаад бүгд нэг хүнд бил хэлнэ. Lionize me. Why? Why? Jagannath. Jagannath. Drei gut, du meine paar Eimer im Schöne. Бүх хваг дусцсан. Дабл даун байхгүй. Дабл даун ийсэн. Өмнөх тоглолтод бүгдийг нэг авчихсан шүү дээ. Йоо, дараалж юу сойцсон биш дээ. Йоо! За, энэ дээр хоч хөлгүүд юм сайрчтэй. Mr. Boris. Timster. Октод огуд ээ. Rely on гасан. Kana not trade. Tradeable юм аа. Гоо тийм үе яна очлаа. Би тэгвэл хутлаасан шүү. Айл тусклион жижиг нэ. Зүйл ажлаа. Сэтгэл хөдлөд баахан шир хийжлээ гэнэ. Баярлалаа хана хавс баярлалаа. Хана хавс та баярлалаа. Өнөөдрийн стримийн хайлайт хана хавс байлаа. Хана хавс манд баярлалаа баярлалаа. Энэ хана хавсынхаа бэлгэлсэн юм уу? Тэнд юу finger kill мэлтэй юм шүү. Воо. Найс. Би доогаар очдөг гэж юу? Наад чинь. Таскад. Упс. Яг хаалт хийнэ дээ. Мм. Манай үгтэй жоо хэцүү юм байна. Яаж хийнэ одоо? Айгу болох юм дээ. Хэр хартлин гэсэн чинь. Нэг л хартлин энэ дээ тийм. Динай. Fuck. Динай. Динай. Импэл авал. Эмпэл. Монжилт. Монжилт.
солт солт сол сох санаата санаата сол сол тэгээ. Ичи. Та сонгосон юм аа, тоглосон. Тоглосон, тоглосон, тоглосон. Fucking fucking game motherfucker. Яг ийш алхаал орцвол би нэг кайтлаа шүү төө. Нэг цохоод билегтэй цохоод. Nice. Бисэд тө бүтэн кайтлах ус сайн юм модлоо орсон ба санийх. Тэ таскаар ялч чи ороод зүт хэцүү байна тий. Хм. Юу бол таскаараас амт үлдэхгүй л юм байна. Юм ч юм хадгалж явахгүй л. За яаж тоглох юм бэ? Ямар их зэрэг вэ энэ одоо авахгүй юм бах та. Is the lone the top lay lion? Okay, okay, I will. Okay, okay. I mean, he going bottom. Okay, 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 okay. Юу ч үгүй гэхдээ бис ойлцсангүй. Wow. Let me solo мол гэсэн үг юм. Right here. I'm dead, man. I'm dead. Come here. Need help, man. Can you turn back? Why you run? Come here, man. I'm scared, man. Get a body. Okay, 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 okay. Thank you, thank you. Are thank you drunk, man? No, man. I'm not drunk, man. Okay. Сохто байгаа мөч гүлгч юу гэдэг юм бэ? No, dude. I should take another one. Pulling creeps. Yo, гач хилчлээ fuck. Чи ятаа дэж гайгүй. Удаар алчна алчна. За, дээс ч гэсэн гайгүй байна уу? Биний таймер физэлж мэдлэгүү ч гэж. Ана миксэр хөтлөлт. Шүтэ. Is back. Game stop back. Гол гол өтөйч үл яадаг бол зүгээр наад байгаад л авчлаа. Oh, yes.
Ashi, can you hear me? No, let me kill the crew. No, image. Fuck you, man, I wasted my fucking time. Тойд нас чинь нэг юм болгоё л та. Сул болгоё л та. Аа гол нь вижн алга гөл гэж. Голын гөл гөл. Өөндөө гад байгаа юм. Голоо авсан. Би таавч зөвхөн салад авлаа шүү. Ravage! Ah. Yeah, that's Changi Mate. Ugh. Yeah, that's oil. Just lost the sail. Did you do damage up some mister? No, what do you do? What lost the edge? Тоо дахиад нэг юм болгоё л тоо. Би бол нь лев жоохон лев дутмаг байгаад байна. Хасны зүйл хоёс очт юм тоо. Can I have the shovel? Shovel to come in. Тэ энийг авч бол тэгэл их юм болчих жоо тест ээ. Go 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 go. Go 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 go. Дорооч. Окей. Cool, cool. I'm here, bro. Cool, cool. Just be. All right. Cool, balls deep, bro. Yes. I don't know where he's going. What the fuck? Whoa, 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 whoa! Thank you, my man. Thank you, thank you, thank you. Thanks, my man. Thanks, my man. My man, my man, my man. Үсний үзүүрт нь Oops, thanks my man. Star there was John баярлаа хөгшөө мөгшөө. Мөгш. Мөгш. Мөгш цочтолцоочлоо ч юм мөгшөө. Энэ нөгөө 8 дэвтэс нөгөө а тав биш ч ёо гайх. Хайс. Намаага хэрэглээд үлээ. Аа хатаарч. Би хойлон зөөсж байгаа хойс ортдгоо. За нэг дүүлдэс чинь гатгах уу? Ийм. Багыч чавал тэгэл шууд дуул дуул гэж явчих юм шүү. А? Их смок дотчма. Үнгэн аа. Аа, fuck, fuck. Сүмэг бага бага бага.
Ам баг хэсгэсэн юм байна шүү. Кин ап гэж аа. Өсөөх. Тасла. Тэр удаа ишээ болч үзвэн. Сэф. Сэф нь баамтлалаа болтой. Ни дамежиг хойло 1000 хувь гэж үзэлтэ тхөө энэ тоглолт дээр. Аа, эцэс. Impel in 4 in 3 in 1 1 Яа тийм өгч вэ? Энд дээр хараад штэ. No. За зүгээр зүгээр. А паг болно. Хил фаар болж байгаа. Шууд юу аа monkey очиж байгаа юм уу? Дэ би жагнатыг юусо олж хасаг. Жагнат таны нэвэ. Жагнат. Наагүй ч таарчаа. Just going to think that the fingers the. Тэхүү. Okay. 30 секунд. Жагнат энд явж шít. Маскта яг адил манайд яг адил явж шít. Go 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 for safe. What? Манай хискил олохгүй байна маа. Та өвчлөх энэ дээр. Энийг үзгээ. Үгүй үгүй наа чи болцоо би болцоо шүү би лээ. Бич бич минь хараа. Наш тавтай хүлэгдэ. Аа зөхөд хөө. Най. Юу нэ өгөхгүй ч тээ чи одоо. Яа муу юм бэ? Руу нөхч юм аа. Муу юм бэ? Баг. Баг. Хад зүг үлдгэрээ. Тин яраат чи юу нэг үлдэх тээ. Алга болдог бац байхгүй сте. Байхгүй. Гад эсэх үгүй дөхөө. Эвс смок аа смок ус. Го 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 го. Бо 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 бо. Тэ бэ дэвсэ. Чихс гис гис чи байгаа юм штэ. Бага бага. Яг ахын жоохон жоохон хайж чиг шиг шимдэ зүгэд. Найс. Но next level хөө юу даал малан дэмж би хөө. How could that possible? Ха? How? How could that possible? Аа зөв тээ. Чи ихтэй юм гоё сайн support тах гоё бас тээ. Энд жан секунд. Go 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 go.
юу юм яасан бэ гэдэг. Түү хийлээд байгаа юм шүү. Доош өгөх үү? Яг энэ дээр. Багтэн нь. Ажиж чинь. Оосаа. Одоо нэг байх уу? Скут тутал байна л да. Чи пүүс их чи. Яг л чижиг өвч болов. Вау. Тэр дүүлгөө. Dude. 80 damage, damn, son. Goal. Woo, goal. Ее! Тавыг навцсан. Нэр ингэсээ дуусгах юм байна даа. Тийм юм шүү. Өөсөө бууж өгч юм шүү. Гол! Снег лифе даст тэр чих шүү. Манах шүү. А манах шүү, манах шүү ма. Ой, донт кил ми. Им үзэм зөөлнөс дэлэс юм. Чичи! Би баг гоё эшд хоёрлоо авлаа. Яг гоё юм. Тэг нэмэгдлээ. Тэгээ сүүлдээ баг хүмүүст баярлаа. Тэнэш стари болсон болд байр та баярлаа. Миг шред миг баярлаа баярлаа. Ой, тус яг тусцсан. Чи авах юм уу? Гарлаа. За би энэ хэд юм аж хан банд л хий гэдэг. Пүү. За эдлээ бүнд хамтаа нийлж сайхан. Сайхан. Трэш задлаа да. Хэмэ. Хэмэ. Fucking баланаа. Хэмэ. Хэмэ. Үлэх хэстэй юм болоо. Пот. Ой. Ой. Да бацааш тоглодгүй штэ. Пот, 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 пот. Фак. Бацааш тоглодгүй штэ. Йой.
Pat. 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 Ah! Ah, Pat. Pat. Ah! Fuck, mano. Ми ч өөрөө эргэлт өстой юм болоод байгаа. Би яг өөрөө дагаж эргэлт өстой юм шиг байна. Patch. Ой. Яху. Тэр баахан ирэв лайв лээсэн гоо. Сэрхэнэг яг бүгсэн дээг нь жоохон зөрөл өвлээ да. Хөм дам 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 дам. Хөм дам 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 дам. Fuck you to this shit. Fuck you. Дамбо. Stop it. This was supposed to be my thing. Jackpot. Is that your action spin? Fuck it. Not even a puzzle to solve. I like it this way. Yeah, I'm stupid. Ах, тачу, баярлаж байна, баярлаа. Maybe if you were raised in a glacier. Whose fault was that? Jackpot. Үзээ ядж байна. Би сэ дэлай блэс ингэ сакан онгаж шин. Бэна. Бэн. Санжаг үлээж шин. Damn. Би онгоч цаа кан болохоор эсэфи ат кан болгоч. Бүгд дээр. Ай гоёмчл юм. За одоо патчин персона авах юм байна те комикс үнэж байгаа. За эднэсийг яах вэ? Би юу ч хааж байгаах те. Пак онгачт бе.
даж пака тоглолт юм да fuck man. Э? Пака таш тоглолт юм да. Нүг пакин ирээд юм гарсан юм би сая. Fuck man. А дэ тох дэ тох. Юу хаа нүцгэ. Ин ой. Чи гадаа гэж тоглолч. Чи бити хүүхд хөөд чи. Яг байж байгаа гэдэгтэй. Надад энэ байдгүй л. Багам штэ. Би дээд юуны аккаунт ачсан юм уу? СФ аккаунт бүгд дээд юм уу? Онде мөч. Аккаунт онд юм бэл. Унгаж үтсэн бэ. Тэ энэ миний Recycle to bonus trees үү? Тэр чи хаана нэлээ нэрэ? Байна. Байна. А за тэг орч. За окей, чам хүлээж хүлээж чи би энэ чи бас юм юм задлаж матаа. Баах юм. Задлаа ичсэн. Тий, би яг гэрс орч. Би туу юм гэдэг нь байна гэсэн. Кай нок персона байна ч юм гэнэ байхгүй. Надад нок персон бол байхгүй. За би юу бодчихлоо? Энэ recycle for bonus treasure progress гэдэг нь энэ хийсний дараа бид яах юм? Бинс дахиад нэг арыг онгоолгуул яг энэ пачиг унгах юм санагдаад байна. Зөвний рэнк нэмэгдлээ шүү. Одоо 89 төв сүүлийн баг хитэн тоглолт очсон юм бэ. Пүүе! 9-10 тоглолт очсон шүү дээ. Сайт чоп л байгаа систем лөө. За, хэч юу ижлээ. Энэ дүүн босгоч шүү дээ. Луна. The dragon comes from my soul. Тэгэхээр 2-3 дараа нь болтыг гоёллоо шүү дээ. Лай. Энэхтэй яг үүдсэн хүн ил ажилланд тий.
хайтай зэрэг даа бол таах таах юм байна гинэ. Зэрэг даад үзэхгүй юу? Би таа бол таа бол төсөл биз. Таа бол надад хожигдчих өгөөд. Fucking conca. Аац гэж байна уу надад? Энд fuck. Micro. No! No! Дэкэ вэ стикера. Хасчихж байна. Ригэд олчихчих жоо шүү. Your party lady wants to watch your live game. Would you like to join in that? No. I'm here. Fucking void, huh? Тэ санжа оч ич ич. Тэ ко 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 ко. Си ача биш тэ. Japan дэ. Face the future. Хийж сэж сэн. А юу илэ хийгээг үлөө? Би стримиг одоо цаг л болж байна. Одоо юм байна лээ. Миний тэр амар хаана нэг. Бичдэг байж тэ. Өдөрт хэдэн удаа даав даав нэж. Thank you. Thank you, Niemka. Thank you so much for the donation. Start us by the time, Niemka. Thank you. Thank you. Thank you. Thank you, my man. Thank you. Hi. Hi, Yasin. Yes, sir. Read on us now. On us, sir. Paki read on us, man. Don't I English? Chivinja. You. Би нэг хальт босчод 0 авт. Стрим зүгээр бүх хүмүүстээ баярлалаа. Стрим үзүүлж байгаа. Тэгээ маа санжаа гой гой юм яаж дүгж байгаа хаа та. Санжаа биш үү? Үсэг юм болгоод жив тахна. Санаа гавчих. Оо, ана уу. Юу ахи? Ара тэрхэ мэдгүй. Тайд. Яа, чамаг дандаа гүгдэг бацуу. Яг. Оней идэн шин хор юм аа. Эх чин нэг юм аа, тэр мэд юм бэ тээ. Хоёр гурав дөрв гурав шин нэг арч. Манад хоёр л хийц. Ко. За би кибер ашли. Энд тоолж байгаа нэ Эрка болон Санжанаас тоолж байна boys. Эхдөө хастас нээж нёгч. Нёгч. Яг таатай байна мөн. Яг таатай. Үстэ хоч шив би бай. Би одоо очихгүй арав дараалж очих гэдэг нэ. Рекорд өгөх гэдэг нэ. За байж байна. Анаа их ирэв. Чи наад тэмтэй байгаад доор явсан хамаагүй л зүйтэй байна да. Би дээр эркатай.
Come and get your wallet, man. Smooth storm. Man, I'm still in the show. Next level зам, next level зам. Маа таавал гоё болчихсон шүү дээ. Тийм ээ, махаа. Ийм гоё таавартай хүн байгаа мó? Чигш. Арид нүдэн дээр нь зоочих. Dude, you wanna fight me? Fight me! Fight me! Sonny... Sonny was trying to talk to him, Sonny. Map zip him. Zon байхгүй. Just say ингэд тавьсан бол алдчихлаа сая. Өөр крит байхгүй дүр. Чичээд юм тэ. Fox. Крипт нэ Fox болгүй дүр. Я хоёр манжилчлаг гөл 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 гөл. Үрэх чи юм уу? Үрэх байхгүй би үүтэ фил бол. За. Бас бас хоёр. Oh my god. Trying to kill me. What? What? Luna, Luna, don't focus on the thing. Takaya halyava. Takaya halyava. Lakata matatak. Normally, normally. Normally, normally. Fuck. За стрим дээр байгаа юмстай баярлалаа бүгд маань хоош стримээ гоё шээ гэдэг юм байна. 10 эдгэр чи нийт эдгэрс энэ хүний та 168 болсон. За манай гом тай. This is very irritating. Irritating. Слот гарах юм уу нэ? Слот битгэ. Илчсэн юм битгэ. Самбер фит болтон. Аа яа алж хэвчих юм те. За одоо гэж бодчих шүү. Маш. Аа.
fuck are you doing, man? Ой, map солилцсон ч яваад эвгүй болчихно гэсэн юм. Мод цоднууд нь. Кай. А. Паул үнсээ. Паул үнсээ. Гүрэн үнсээ гараа шүү. Тэгвэл паул үнсээ. Ингмат таасыг. Next. Би дөрөвийнх нь зүүн лөө гүйлээ шүү за. Тэш. А манай уус алчлаа шүү. Эшт нисцсэн мэт. Яа чадах юм бэ? Pulling creeps. Fucking fuck that. Fuck fucking bad pulling. Тэгээд татчих шүү бэ. Нэг л энэ дугаар байхгүй юм тей. Алха. Физикнес авахгүй. Мөн хоёр цаг нэш очих юм. Сэно он байла юу вэ? Окей. Сагди элэн гэгнэ. PC идиот гэнэ. Йоо.
Юу гэдэг таа бэ? Хуцаат байгаа юм бэ? Манайлаад. Найс. I'll do my best. Sorry, bro. I give you clarity, man. I give you clarity, clarity. 我是一个没有感情的刷钱机器。Bot. Queen of Pain. Oh my god! My god! Бид дэш очиж ин тэгтээ чи яг амд үлдэхгүй наанасаа. Одоо наваг алчдаг шүү дээ. Хэл. Where? Это тип тест. Эх, я нёник секьюрити хийх юм яа тээ. Финиш next level бас зооч гэсэн. Аа, зооч тээ. На бацаж гуталтай болсон. Аа, юу фарм дэлт. Тай завтаа болж байгаа юм даа ямар вэ? За, окей. Капан дээр байгаад. Ай нэг юм аа. Мөн клик. Манай тэгээ таймер сайн. Найлын эншэнд уулын байх бас уулаа юм даа. Чирэм үгээ. Зөв байгаад сорлоо. А, хорош. Нас. Манайх сая ирүүн XP аваагүй юм биш те юу? Пост аваагүй. Тийм байна.
fuck, man? I guess hold bind, man. Хинтэй connect хийж болох уу? Чиний юу тач дүүсэн би маа аагүй юм тий. Яг би хоёр фейд болт хийх юм байл л да тэгээд. Fight, fight. Тэмээн доош очих security да. Би энэ удаан байхгүй юу? Тэгээ надад чинь чи wild master байгаа юм шүү. Тэгэхээр чи тоо хасчих юм уу гэсэн. Наа яг тэр чи ultimate loosen beam нэг нэг хийв үү тийм үү? Loosen beam level нэг тийм нэг юм болчих. Тийм үү? Яа, хасчих шүү. Тэгээд нэг зүйл хийв. Энэ зүгээр нэг найз нэг зүйл би хоёулыг нь алмаах юм. Зөвхөн алаа. Ууч. Зөвхөн эхлэж эхлэж. Next level дээ ха. Сурач ирэх юм. Энэ сурат ирэхгүй шүү дээ. Энэ фантастик. За стрит байгаа хүмүүст баярлаа. Яа тийч. Айн тасан чинь биш. Арай шт. Хамаана моточ. Да, байхгүй. Can you give me your one clue to me? Clear the place. Clear the place. Clear the place. Дээр тип яа юм бэ? Цугуй жаах уу? Хотлон байна. Ара гараа. Уун саран байна. Таарын үнэтэ. Шлэл лост юм тий. За их нийл нийлээ. Ахаа. Маш их дөгтөө над. Гүйж.
Сайн энэ ч баахан байлц зү наач гай сейф байгаа одоохондоо. Одоо энэ минь төрөх юм бол чамдаа бууж магадгүй шүү. Апыг одоо цанцааг нь алч. Ни шууд талмаах юм. Чи одоод ихтлэхгүйсэн сайн. Намаз хүчтэй дарж байгаа юм хэрэг. Дурвад хүч. Ати. Би байгаад шүү. Оо. Би хийх үстэй хэлээ. Хм. Энэ ч нэг төсөл таа. Гүг, хэн дээр гүг. Чи наатай уу даа. Нэгтэл бай. Эй, наад тач байвчлаа. Сайхан байна. Сайхан. Оос, тибитэй гараачтай зүгээр. Би аран дүүсгэв. Найс. Очин, гүйжин. Маш хурдан гүйжин. Фармс фармс лач. Мацу стак стак хийтэл. Лем стак. Хойлын стаклын цэвэртэй. Хмм, за яах вэ? Зэрэхэв түүхэ голд нэг үзгөө. Альтер блат тана авчих шиг. Ядаж хайтан. Имофт хэрэгтэй. Смок гэж ч гэх юм офт. Смок энэ. Шмак, шмак. Смок. Би дуудчлаа. Одоо юм уу дийхгүй л тэн.
шмок та шмок. Тэнийс тосч байгаа даа. Сууис нэг үү? I gave it half a day. Such a good thing. That's good. No, I heard now. Best It's fine, it's fine. It's fine, it's fine. You're doing fine. You're doing fine, fine. Батастаа нарцсан шүү дээ. Ах, чавд. Яах юм бэ? Зооч. Юу тааж байсан? Аюул үзэхгүй юм. А? Копа эндис гэсэн. Мэд го. Гүү чи өхөнгөт надад үуч авилч шүү дээ гэвэл. Энийг бүрхи юм би энэ тавьчих. Мэд го. Юу гримикс лэт нэ. Чи даар боод бош. Чи тууд. Аа, дахиад. Юу ачлаа. Аа, өөр юм бохгүй. Аа, аран скут. Гүчтэй ойлоо. Big warning. Чи юу төл өлтөж хай гарчлаа юм тэв. Ишүү, ишүү дамж болж байгаа. Жохон контакт контакт үсэхөө. Смок тасц. Смок тасц. Энд дүүсэн би юм. Аа, хэрэгтэй. Ахтуулчлаа сайн. Энэ манай ачлаа. Гүрөө өгсөн шүү дээ. Гүрөө. Энд дэвш дөрөв байх шиг байна. Юхлэ. Найс. Юу хчлээ шт. Псоо өгөхгүй гэж үтсэн. The fuck. Яа тинийг. Яа, хамбаар нэг хамбаар. Хай. Тэник хөх юм бис ямт хөч fuck. Энэ чи кемпс та хийчих шүү санжа авал. Яа. Мөн. Яа, бич. Бич.
Ваш дэрчин гэж хой байтал гэдэг. Яа. Эй, мистер Фронат. Ах ч юм уу. Сонсчлаа шүү дээ. Аа, ямар сонин сонин сонсчоо сая яриач та тий. За шүүлт байгаа юмсаа бүгд маань тамаа хэсүүлээ сэргээд дүрээ. Шүүлгээ. Манай мист 4000 сонин шугаад нүгэ. Nice. Na chaamba taim shit tog. Wo shi yi ge mei you ganqing de shua qian ji xi. Mm. 내가 또 애를 안 들었어. 예 후티 예예예 와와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 
нам гош байх гэе ёо. Ёо, стриминг мэдв хүчин ёо. Бүр таврын авчих. Яй, кофе, яй. Ау, динай! О май гад! Чаттэй бас тэрэг үлдлээ шүү, тэ, агуулчлаа монголчууд аа. Мистер 400 ягаад имортал 400 ягаад сонь муу гаднаа. Имортал 200 шүү дээ. Тийм үү? Ахам пикаптай талаас олцсон шүү дээ. Хэцүү юм те. Ойлцсон байна.
Дээр байх ба. Ну чиш нэг авцсан юм штеп ям суухан дээр. Ач бар ги. Тэнийг мах та. Тэнийг мах та. Босаа. Okay, good beast. Oh, that's awesome. How much was this? Who is that? In this one, just Ааа. Найс. Эбэ. Наачо баг. Дэлгэшник. Хүлээгээд өрөөж оруулаад. Бид мэйл авчихсан юм байна. Чи бэкэп байгаа мó? Байгаа юм шүү дээ. Сайн дараад тэгээд уусаа. Дроп заатал зургач юм. Дэмж наачихсан юм. Явд тоо. Алачтай алач. Мөн би шал бодлоо. Та зүгээр фар болоорол зүгээр битрийг малт. Толтлон фар амлаа. Тэгэл үзье. Спекбед аа зодлт юм уу гарт юм уу? Эх чи тээ. Вартын дээр баг мэлтжээ. Таныг сайхан гоо сэтгэс их бомбо комбо хий гэж байна. За тгий. Аа. Аа нэмээ авах яа. Бомбо комбо. Голыг одоо л алдах бах тээ. Алаа бас киндэд хэвчтэй. Би бочс. Аа, манай усээс. Can I go top? Нёгийг авчихсан ядчих. Fuck him. Star, why would you keep him with you? Fuck. Storm. Joy. Fuck. Yeah, чи что? Айда хатталцсан. Эйл алчихгүй юм.
Маш тө ширэх багт тэ одоо. Ком мит шиг. Тэгээ өөрө бас. Одоо шил 37-гийн айтмууд унтчих. Тайр 4-ийн айтмууд унтчих юм ч дөвн одоо. Ганц wild байна. Хант. Тинд ганцаар очсон тэнд гүлгээр. За тий гадаа гаш шатгаш шат. Тинд байхгүй. Go rush. Яшаа хөөс юм хта. Юугийн гарах юм бэ? Да байгаад. Оо, кейс най парк. Vision. Я ч гацчих юм аа гүл гэж. Нөө би юм юу хийх? Токсон сте. Ай! Хот. Алаагүй юу? Яа. Яаг үгүй ч юм ахи. За, this game is getting hard, boys. Манастан гэж үгүй эсвэл алцсан байна. Шатан гэж үгүй эсвэл. За цөхөхгүй сууд алчлаа шүү дээ. Яа нагой ажиглаа. Ажиглаа. Гин бай бай хай парма гинэ гिच ган ганэ гिच хөглөж Thank you.
다른 진입 스트레스. 오예, 양대 핸들 어디다 싶다. 없는데. 아니, 네, 계속. 그 백? 예, 그 백이 어디? 시대 보고 싶다, 너. 게임 시대. 그래, 저거, 리진이, 되게. 스타마 비틀 저거, 어찌 으이, 죽, 죽. 아니, 얼었어. 어? 죽. 야, 아가, 엄청나 좋아하니까. 그게 또, 딜라이지. 그, 스피릿이 떨어질 때. 스피릿 때. 나스 미쳤. 좋아. 찍어라. 아 지금 잡다. 아 잘다. 아 잘했구나. 아, 스피릿 웨스트 авсан үү блэм гээд байгаа л байна. Аваа хийлгэж чадлаа. Ха па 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 ка ра ка ка ка. 다른 거. 아니, 나 와줘. 스탠드. 스탠드 알지? 스탠드. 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 왓왓왓왓왓!
Vision муутай юм тийм анх. Амаш мэргэж байна. Гадч. Хүүхд яг гэдэг юм зүгээр. Өөнь дидитэр ошаанд үгт. Ошаа байгаа бол. Яа амша. Бага бага батлаа хэлкен пай. Кин хил топ. Дүсэнд би министр авчихсан. Fuck him on it. Jeez. You would. Айн дэс нэг сота дамж хийх гэсэн. Дамж хийх гэсэн. Үгүй одоо татаа татаа хэзээ ч алахгүй. Хуу я унгаа гач юм. Төв юм уу? Түр байгаснаас бүтэн байгаа ганцаараа. Йоо, тийм биш үү? Сайдс болох юм аа бас.
Ёй, тийм байлгүй дээ. Ёй! Ёй! Heal tower, man. Heal the tower. Make it a better place. Heal it, my man. Heal the tower, thank you. Рефрешер авсан шууд л ахна да зацхай хэлээд. Старч явчих. Бай тасчлаа шүү дээ. I got no buyback, guys. You sure you're gonna fight? Commit ч дээ одоо нь хийж байхгүй. Nice. Send in it, go in. Бист өсч шүү. Эрэс трап. Ancient Hoyle авчихсан байна. Ancient Hoyle руу орчлоо байна. Яа, тийм билүү те. Сайн байна. Сайн мэш шүү. Нэг босчод ирдэг хөө.
биц ч гэдэг юм яа. Жохон бөө өвцсөн аж. За стримтэй байгаа бүх хүмүүст баярлалаа. Дараагийн тоглолт хүртэл баа өтөр хүлээж байгаа. Махаа босоод бас нэг юм чипс мипс нэг тэг бэлдээ байж байгаа. Тэгээд бусаад босоод хүлээж зэ бойс. Тэр он таад юу үзвэ гэхээр штэ. Хастлагийн тоглолт үзэж зэ. Тэгээд мен бэлтгэлтэй болт юм лөө. Бэна. Бэна. За тийг би бас 2 цагийн дараа тийм за. Окей. За өнөөдөр стримтэй байсан хүмүүст бүгд баярлалаа. Тэгээ 2 цагийн дараа гээд болцгаа бүгд нэгт шүү.